Үг. Зарим үг өнөөдөр хор мэт боловч цагаан болгоод ирэхээр нар мэт хэрэг. Зарим үг өнөөдөр бал мэт боловч цагийн аясаар тэд гал мэт төвөг. Ихэнх хүмүүс үнэндээ бал шиг үгэнд дурлана. Их удахгүй ургах жимсэнд цөм дугаарлана. Хортой жимс авах гэж нойргүй зогсож байгаагаа хормын төдий анзаарахгүй хайргүй дайн зарлана. Сургаал үгийн үнэнийг мөнгөөр хэмжиж болохгүй. <clears throat> Сурсан мэдсэн бүхнийг дүнгээр адилтгаж болохгүй. Үгийн үнэнийг өнөөдөр тархиар цэгнэж чадахгүй бол үгийн хөдлөх ирээдүй бахиар чимхэж магадгүй.